Одоо ингээд юм. Хэдэн төрөл байна? Хоёр төрөл байна. Аа. Энэ үл яг ба энэ хавар үд мавар нэг эмзэг цагаар бас их цус гаргахгүй тул. Одоо дээрээ бол ч уурлгаар боллоо гэж хэлсэн. Тэгээд нэг тагна магна янз бүрийн тааруус утаснаас нь уур гарцал бол болно, хэд тусцал бол болно.